хичээлдээ орох. Цахим хичээлдээ орохдоо тухайн анги руу нэвтэрч ороод хичээл орох сувгаа сонгож орно. Ингээд цахим хичээлийн хуанли харагдах бөгөөд үүн дээр дарахад цахим хичээлдээ нэвтрэн орох боломжтой болно. Эдгээр нэршлиг олон удаа харна. Personal mentions буюу багны мөрийг хөдөлгөөнгүй болгох. Microsoft Excel дээр хэмжээний өгөгдлөөр ажиллаж буй үед олон мэдээлэл үүн дээр дараад тайлбар, санамж зэргийг бичиж болно. Би болохоорой. Smart Art-ийн тусламжтайгаар илүү цэгцтэй.